Эё юу вэ цаана? ТJ иргэлээ. За тэгэхээр хэдүүлээ. Өнөөдөр та бүхний яг одоо харцгааж PUBG Mobile-ыг дахин нэг удаа тоглох нь. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ PUBG Mobile дээр зүгээр шний тоглохгүй. Би бас өөрийнхөө контроллер дээр бас жоохон өөрчлөлт хийсэн. Тэгээ бас play mode дээр багахан зэрэг өөрчлөлт хийсэн. Тэдрийг хэдүүлээ ярилцаад тэгээд нэг матч дарах холно. Тэгээд хэдүүлээг сонирхолтой бичлэг хүлээж авах гэж найдацгаа. Тэгээд бичлэгээ орцгоё. Bad girl, huh? I'm a nice guy. Liquor in my cup, I gotta really toughen up. Yeah, nurse strap. Yep, за тэгэхээр юуны төрөнд хэдүүлээ ямар өөрчлөлт хийснэ хэдүүлээ харцгаая. За, нэгдүгээр зүйл нь бол settings-с би gyroscope гэдгийг асаасан байгаа. За, энийг ганц scope дээр ч бас баян хасаалттай болгохдаг болгсон. Тэр нь яадгүй гэхэлээ хэрвээ та ингэдэ уцаа rotate хийх юм бол уцаа ингэдэ хөдлөх юм бол одоо VR ч юм уу хэдлэн ингэ зураг мөрөг үзтэн штеп. Ингэ хөдлөх юм бол scope ч юм scope буюу дуран эсвэл таны хүний одоо яг онч нь яг тэрийг дагаж хөдлөн гэсэн үг. Аа, энийг анхаг асаага тоглоход айгүй юу мэлээ. Надад бол маш ихгүй санагцсан. Гэтэ бид нэг нэг Монгол нэг PUBG тоглодог хүнийг гээд харж үзэжгаад яаж тоглож байгааг нь харсан чинь надад бас таалагдаад байна хөөе. Яг зэрэгт та баяр тоглож байгаа одоо тэр контролууд нь тэгээд арга хэмжээтэй. Тэгээд тэрийг би өөрийн бүх юм нь одоо муугар хэлэх юм бол copy доод өөрийнхөө одоо контролерд суулгасан. Тэгээд зарим нэг юм нь өөртөө эвтэйх юм болох нь ч багд баг янзлаа. Тэгээд ерөнхийдөө бол тэр хүнийхийг дуурайсан байгаа. За тэрэн дээр надад юу таалагдсан гэвэл gyro асаасан байсан. Gyro viewshot тоодгүйсэн ч гэсэн надад тоодгүй байх байсан чинь надад айгүй хэрэгтэй мэлээ. Та ингэ уцаа ингэ хөдөлгөхөд одоо тэгээд одоо ингэ хоёр зүйл байлаа тийм үү? Одоо ингээд мод байлаа. Хажууд талд нь одоо таны алхаж байгаа хүмүүс байлаа. Хэрвээ таны онч модон дээр байх юм бол та тэр модноосоо хүн рүүгээ хуруугаараа зөөн тийм үү? Хуруугаараа зөөхийн оронд та уцаа зүгээр л одоо ингээд хөдөлгөхөд scope ч дагаад хөдөлж гэсэн үг. Тэгэхээр таны нэгдүгээрт онход илүү амархан болно. Хоёрдугаар response time ч илүү хурдан болно. За тийм байна. Тэгээд дараачихан гэх юм бол controls дээр би 3 ураараа тоглодог болсон. 4 ураага ашигараа л ашиглах надад хэрэг гарахгүйгаа 3 ураа ашиглаж байгаа. Ирэх ураагаараа мэдээж явна. Энэ ураагаараа одоо 7 ураагаараа бол буудна. Энэ урууны ирэх ураагаар хоёр ташаа хараа. Тэгээд нөө пик энд скоп гэж байдаг шүү дээ. Пикээ дараа шууд скоплдог. Одоо та нар энэ дээр бол энийг бол би бараг ашиглтгүй. Хоёр пикээрээ шууд пиклэл скоплчдаг. Пиксэн тохиол таны толгойч ингээ хажууч болчихж байгаа. Эсрэг байлдаж байгаа үний чинь таныг онох боломж нь багасна гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө ингэж 3 ураагаараа бэлддэг байгаа. За тэгэхээр одоогийн байдлаар өөртөө тоглолын юунд тийм хоёр зүйлийг өөрчилсөн байна. За тэгээд надад ямар ч гэсэн анх тоглоход бол маш эвгүй байсан. Тэгээд одоо ч гэсэн эвгүй байсаар л байгаа. Гэтэ баг зэргийн тасцсан. За тэгээд дараагийн хэдүүлэн ярилцах асуудал бол миний Суга Норт Америка дээр тоглоо болооч ээ. Норт Америка бэжтэй хүү юм уу гэе баахан комментод ирсэн. Би бол бичлэг гарах болгонд байсан. Нэгдүгээр та нар мэдчихэж байгаа би Америкийн хэсус тэмдэрдэг. Тийм болохоор надад Норт Америкийн сервер л тоглохгүй бол одоо та бүхэн би шууд харуулъя л та бодтоо. За, Asia дээр дарах юм бол 240 пинг. 240 пинг дээр намаа би бол тоглож чадахгүй. Би нэгдүгээрт би про биш. Хоёрдугаарт би про биш дээр ийм өндөр пингтэй тоглох юм бол бүр дуусаа. За, Европ дээр бол яг тоглож болно. Гэтэ би Норт Америк дээр хамгийн бага пингтэйгээр тоглолдог. За, Европ дээр би гэдэг хаяа тоглолтын хизээвэ гэхлээр би Монголоос найзтайгаа холбогдож squad тоглолдог. А тэр үедээ ингээд яг дундаа гэдэг Европ дээр тоглолцдог. Аз дээр тоглохоор миний пинг өсөдөг, Норт Америк дээр тоглохоор манай найзуудын пинг өсөдөг. Европоор бол яг гол нь бол яг таардаг. За, Европоор бол би gold 4-ийн цалтай байна. Би өөрөө тоглож амжтдгүй ма. Нэрэш шүү. Би өөрөө PUBG Mobile яг ингээд тоглоос ухнад зам үнэхээр гардгүй. За, нэг иймэрхүү байна. За, тэгэхээр одоо хэдүүлээ ам цангачлаа. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ зүгээр нэг squad юм уу solo match дарахгүй Everground-аас team deep match гэдгийг тоглол надад сонирхолтой юм шиг санагдсан. Яагаад ч мэдэхгүй зүгээр л надад сонирхолтой. Би нэг тоглож үзсэн, нэг л удаа тоглож үзсэн багш. Хоёр юм уу?
Тэгсэн чинь айгүй сонирхолтой байсан. Тэгээд хэдүүлээ энийг нэг таавалж үздэгээ. Тэгээд аа нөгөө 3 өрөөний хаяг би тааштай салтахаруулъя гэж бодож чинь. Тэгээд тэгс тэгээд энийг дуусгаад хэдүүлээ юмшил ерөнхийдөө өндөрлөх болно. За. 18 минутын даа. Мабо. Би гээд сайхнаас энийг тоолж эхэлсэн. Юу нь бол дайж гүмлэн. Reloading. Юу нь л ингээл тэгэл гарлаа. Одоо шууд аллаа. Тэгэл эргэж харлаа. Өсөрлөө эргэж харлаа. Бити бодоод аймаа. За, тоглолт хийсэн. Let's go, bro. За, манайх ялах нь уу, дайснах хэлэх нь уу? За, манай 3 бол шууд бүшилсэн байдгийг анзаархна. Оо, нёгийг алдсан. Сайн байна. Хоёрыг алдсан. Манайхаа яваа дайраад байгаа. Чи буутаа болоор өгшө. Гой. Үе, би алдчихсан. Дарих нь гараад ир. Гараад ир. Уу, алла. Аа, энэ хажууд тасгаад ирсэн. Йоо, 4 ороо гараад энийг тоолохгүй бол би нэг 2 ороо гараад л өстө тоолцох юм. Оо, шууд манаа нэг снайпер баг гэдэг нь алчина. Миний сум дуусах гадна. Сум дуус. Манайхаа сум дуус. Надад сум. Сум дуусчаар би яах юм бэ? Өгсөн хүмүүс дээр оройч сум байх юм уу? О, энд W A B W байна шүү дээ. Яа, тавх сумтай. Оо. Оо, би ингэ баглаа юмс. Хайрын сум. Аа, би ямар муу юм бэ? Ей. Hello darkness my old friend. The blue team is in the lead. Ачаа, манайх бол одоо зүгээр аллаа штэ. Яа, бонд бол үнэхээр сүртэй сонсогдож байна. Миний орд нэг гар байсан. Тэр чирээ намайг алах гэсэн боловч фейлцсэн. Яа, хажуу талаас нэг гар ямар ядаргаатай буудт юм бэ? Ой, спанах штэ. Би өөрөө хөөний буудт хийдэг. Оо, миний хөө. Nice shot. Thanks, brother. Тэр цаатлихийг алдсан уу? Алдсан шүү дээ. Йоо. Хит бото. За, гараад ирцгээе. Манайхан бүр арай л пороо юм аа. Эсрэг багийг 29-16-аар авт ялч ингэ боддоо та нар. Ой, сам дос. Enemy down. Nice shot. Cover me. Алчил та. Great. You're about to win. Fuck us. Оо, ингээл дуусчихсан уу? Doesn't have a lot of time left. We got this, brothers. Бид би сүүлийн килийг хийж ивлээс. Манай хаа жоохо юм ийц юм шиг байна те. Би тэр заавал ална. Там 3 бод чинь юу вэ? Алиа би сүүлийн ганд келин ээ чи. Би сүүлийн келин. Би дуусчихэ. За. Мэдээч MVP бол би авах хэвээр. Аа. Подууд эсрэг тоглолцсон юм чинь. 15 кил. 15 кил. Манайх 9 кил, 14 кил аа. 4 kill. 5 combo байсан байна. За, deathmatch-ийг ингээд дуусгачих юм байж. Хэдүүлээ тэгэхээр одоо би нэг ийм амархан дуусчих ингээд бас тооцоосонгүй. За, arcade. За, нэг quick match дараад үзчих юм уу та. За, squad эсрэг quick match. Тэгээд хэдүүлээ бичлэгээ өндөрлөе.
За хэдээ энэ нэг тоглолт бичлэгээ дуусгаад та All Weapons гинэ. Cook match. Юу би одоо серверийг хаан тавьчихвэ сая. Миний ping аа за за одоо гаг болчих. Йоо. Ping 200 даваар шарлаад ирэхээр бүр зүрх. We will be taking off soon. Be prepared. Яа, контейнер дээр гүйж тоолох нь тий. Шууд гаш контейнер буучт юм уу? Энэ жоохон амар амар хүмүүстэй тоолох гэдэг шиг сагдаадах юм уу? Энэ төрөний нэр мөрүүдийн танаар харсан уу? Жоохон юу юу юу? Хүмүүстэй матч дарагч шиг болох юм. Айлаа. Айгаа шууд энэ байшингууд руу ороод нэг штгаж болтох нэ. Аа, контейнер л очвол яг олох тодорхой болсон. Хүмүүсийн үр нэрнээс нь бол тодорхойлогддог л та. Тэр инт нэг баг ингэ надтай зүг буучих. Одоо намайг хурж ийш шууд зодно гин. Данж төдөө Америкт амжих болтой. Хайч гэдэг нь. Буцаач. За шууд байлдаад эхэлсэн ш хүмүүс. Би хүмүүсийг байлж яхад яах вэ гэхээр энэ буланд суугаад гэхдээ. За энэ нууны найзуудыг ол. Тэнд бол найзууд шууд байлдаад эхэлсэн. Би бол жоохон нэг лейт танд орно гэж тооцоод. Одоогийн байдлаар бол байлтаас бол төрт бай зайлс хийчихье. Ядж яхад миний буу найм close range хол руу бодчихдог. Тэнд очих юм бол нөө squad-аа байлж болохоос би хасаас жоохон айц хүрээд байна. Би тэрийг гинчэнээс энэ буугаар за хайр сум шал удлаа мэн. Тийш шууд гүн. Хөө энэ үү. Хөө тэр цаасан харсан зогчдөг. Ой, баллаа. Поднууд ингээд хүн айлаад тэтрэгт. Тал талаас гарч ирж мэрийн зүгээр. За, энэ орнд би энийг аваад намайг газар хөвтж явахдаа алах юм бол би дараа нь та нарыг гачсан болно шүү. Наг алаад үзээрэй. Алаад үзээ гэсч алчууд. I got one, two, three. За. Ийшээ нэг хүн гүйсэн тий. Нөө би нэг үүзгэр бодоод байдаг чинь. Мит нэг үүзгэр бодсон хүн хайцсан бол ингэ. За. Энэ ч орно одоо ч яахан сонирхолтой болж эхэлж байгаа чинь. Уулын дээр мэрэс наваг хүн арчаа мөлөө. Яг урд байлдад. Нэг чидтийм байна. Артаас хөөрч гинүү. За, тедэр дээр очихоос яагаад их юм аа. Эмэр бэлтэж мэлтэд. Бом он амар чанга тухрууд хүн айлаадах. Штукана байрал дайраад орчих юм бол яад юм бол. Сэнт чи нэг баг. Ааш. Ааш. Тэнт ойрхон close нэг.
Хайч юм. Яг сатрич. Аа, снайп тарлсан. You what? Ёо, юу миний камер чи ямар ав болсон болч байна. Наад тагаад дулаацсан байна ш. Камер хаяг жоох болох тий. Ямар ав болсон болч. За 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 за. 5 дугаар байранд орсон байдаг юм. 4 килтэй. Муугаар снайп туллаа шүү сайн. Нэг тархи тулчлаа шүү. За за тэгээд ингээд өнөөдөр хоо бичлэгийг өндөрлөе гэж бодлоо. Сайп сквадтер тоолсон юм зүтэй. Тэ сквадтер тоолсон. Тэгээд ямар ч гэсэн дараа дараачихаа сонирхолтой бичлэгүүд эргээд уулзцгаая. Манка жоох өгсөж байгаа. Соло versus squad дарна. Тэгээд тим бичлэгүүд удахгүй орох болохоор та нарын санаа зовтолтгүй. Тэгээд доор тэгээд битэт гэл Норт Америка бэж дэ. Эж дээр тоогол нүб суг гэл битэт гэл коммент бичээд байгаа тэгээд ямар сэм бичлэгийг энэ үртэл нүдсэн танд их баярлалаа. PUBG дүнгийн тоглож эхэлж байгаа хүмүүсээ бол миний түрүүний ашигладаг тэр 3 өрөөний юм уу 4 өрөөний тоглох юутай танилцаараа тэгээд тэр маш яг тоглоход бол перформанс бол маш өөрчлөл орд юм лээ. Тэгээд мэддэг про хүмүүсэнд зориулж хэлэхэд бол танаалаг шүү. Тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэгүүд рүү уулзцай. Тэр баяртай тийж байла. Peace out.